Уул уурхайн компаниуд төсөл хэрэгжүүлж буй орон нутгатайгаа хамтран ажиллаж тодорхой үүргүүд хүлээж орон нутгийн хөгжлийг дэмжих ёстой байдаг. Тухайлбал орон нутгаас худалдан авалт хийх, орон нутгийн ажилчдыг ажлын байраар хангах, тухайн орон нутгийн байгаль орчны төлөв байдлыг нариуцлан судалж, тогтмол хянах, нөхөн сэргээлт хийх гэрчлэн олон үүрэг хүлээдэг. Step Gold компани хувьд байгуулагдсан цагаасаа орон нутгатай хамтран ажиллах гэрээг тогтмол байгуулан хэрэгжилтийг хангаж ажилладаг бөгөөд өнгөрсөн онд орон нутгаас 1.8 тэрбум төгрөгийн худалдан авалт хийсэн байна. Нийт төслийн талбайд ажиллаж байгаа ажилчдынхаа хоол хүнсийг эрүүл шинэ хүнсний бүтээгдэхүүнээр хангах нийлүүлж ажиллахын тулд бид бүхэн орон нутгаас сүү, мах, хүнсний ногоо зэрэг бусад хүнсний бүтээгдэхүүнүүдийг авч ажиллаа. Цагаан аваа сумаас сүү, мах, хүнсний ногоо зэрэг зүйлсээ бид бүхэн худалдан авдаг байгаа. За сүүний хувьд Дорнт аймгийн цагаан аваа сумын 2-р багийн өвөр халын нөхөрлөл хэмээх малчтын нөхөрлөлөөс гэрээ хэлэлцээр байгуулан худалдаа авч байна. За махны хувьд ажилчдын тооноос шалтгаалаад сар сардаа шаардлагатай хэмжээгээрээ цагаан аваа сумын нийт ард иргэдээс махыг худалдаа авдаг байгаа. Дорнт аймаг цагаан аваа сумын удирдлагуудтай 2019 оны 4-р сард шинжилэн байгуулсан байгаль орчныг хамгаалах, уурхай ашиглах, үйлдвэр байгуулагтай холбогдсон дэд бүтцийг хөгжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх тухай гэрээнд гарах залт бий. Тухайн орон нутгийн үйлдвэрлэл худалдаа үйлчлэгийн эрхлэгч нарт давуу эрх олгон орон нутгаас нийлүүлэх боломжтой бараа ажил үйлчилгээ худалдан авалтын 80-аас доошгүй хувийг тухайн орон нутгийн татварын хилтэст бүртгэлтэй аж ахуй нэгж болон тухайн сумын иргэд аж ахуй нэгжээр гүйцэтгүүлэх тухай дээрх гэрээнд заасан байдаг. Step Gold компани Алтан Цагаан уурхайн үйл ажиллагаанд шаардлагатай орон нутгаас нийлүүлэх боломжтой бараа ажил үйлчилгээг орон нутгийн татварын хилтэст бүртгэлтэй аж ахуй нэгжүүдийг сонгож тэднээс нийлүүлэх бодлогоор ажилладаг. Төслийн бүтээн байгуулалтын ажил болон үйл ажиллагааны чаарлагтай бараа ажил үйлчлэгийг орон нутгийн иргэд болон жижиг дунд бизнес эрхлэгчдээс нийлүүлж ажиллаж байна. Step Gold хувьцаат компани орон нутгийн хөгжлийг дэмжих үүргээ хариуцлагатайгаар биелүүлэн Дорнт аймаг цагаан аваа сумтай хамтран байгуулсан орон нутгатай хамтран ажиллах гэрээг хуулинд заасан хугацаанд гүйцэтгэлийг хангах ажиллаж байна.